За одоо бид нар хурангуй бичих шаардлагатай болно. Хурангуй бол хамгийн сүүлийн одоо үе шат гэж ойлгож байна, тийм ээ. За тэгэхээр эрдэм шинжилгээний бүтэц энэ цинхрийг хараад та бүхэн бол одоо ойлгож байгаа. За тэгвэл хурангуй бол энтэй нэлээд төстэй ийм мөн адилхан нарийн өргөнөөс нарийн болоод буцаад нарийнаас өргөн болсон ийм анатомтой байдаг бахан. За тэгэхээр энийг бол бичдэг би өөрийн туршлагаа бол нэг дараах байдлаар зургалсан. За хүн болгон энэ дээр өөр өөрөөр бичиж болох байх. Гэхдээ хэлэх гээд байгаа зүйл нь таны хурангу дотор удиртгал байна. Хурангу дотор таны арга зүй байна. Хурангу дотор таны үр дүн байна. Бүх хэсгээс хурангу руу орох ёстой гэсэн ойлголт. А тэгэхээр би ер нь томьёогоор л дүршилчээд л харуулчаад байна л да. За би пен авъя. Тэгэхээр үндсэн хэсгээ бичсний дараа хурангу хэсгийг бичих тийм ч хэцүү биш. Та үндсэн өгүүлийн А хэсгийн параграфаас хамгийн чухал нэг өгүүлбэрийг энэ харагдаж байна, тийм ээ? Эсвгүй бол энэ хэсгийг дүгнэн бичсэн нэг өгүүлбэрийг энд оруулна гэсэн үг. А Б муу адилхан Б-г илэрхийлсэн нэг чухал өгүүлбэр, эсвэл Б-гийн хамгийн чухал өгүүлбэр. Ингээд хоёр өгүүлбэрийг та нэг рүү өгнө. За энтэй адилхан С хэсэг буюу бидний зорилго зорилт хэсгээс нэг өгүүлбэрийг хоёрлоо өгнө. Д хэсэг буюу материал арга зүй хэсгээс ойролцоогоор 1-с 3 өгүүлбэрт багтаагаад хамгийн чухлыг 3 руу өгнө. За Е хэсэг буюу үр дүнгээс 1-с 2 өгүүлбэрийг хамгийн чухал олсон үр дүн, ялангуяа таны хилцүүлэх хэсэгт өрнж байгаа тэр үр дүн 4 руу өгнө. За ингээд Ж хэсгээс нэг өгүүлбэрийг нэгсэндээ дүгнэлт хэсэг шүү дээ, тийм ээ? 5 руу өгнө. За энд абстракт дотор юу байхгүй вэ гэхлээр хилэлцүүлэх хэсгээс абстракт руу орж болохгүй. Ийм л энгийн дүрмтэй гэж. Тэгэхээр мэдээж үндсэн илтгэл одоо үндсэн драфт дээрээ шууд хуулаад абстракт руу тавьцуулахгүй, жоохон байдлаар өөрчлөөд эсвэл ерөнхийд нь базаад ингээд таны хурангу бол бэлэн болчихно. Тэгэхээр үндсэн хэсгээ биччихсэн юм бол хурангу бичих бол тийм ч хэцүү асуудал биш байдаг байна. За үүний дараа гарчгийг бол хамгийн сүүл тавиул би их зүгээр гэж боддог. Яагаад гэвэл таны гарчиг бол нэгдүгээр зорилгыг агуулж байх хэрэгтэй. Та бичиж байхдаа зорилгоо ойлгоно өөрөө. За мөн маш богинохон тодорхой байх хэрэгтэй. Ерөөсөө одоо нэг 15 үгнээс доош л байх хэрэгтэй гэж ингэж хэлдэг юм байна лээ. За мөн судлагдхуу маань ойлгомжтой байх хэрэгтэй. Яг юу судлаад байгаа юм? Academic library. За мөн одоо хамрах хүрээ ойлгомжтой байх хэрэгтэй. Engineering field. Ийм хідэн зүйлийг л маш эмгэгтэгчтэй энд агуулад бичгэд л болно гэсэн үг. За үүний дараа бид драфта болчлоо. За энэ бол одоо нэг л Word-ийн файл ч юм уу байх нь та бүхний бидний одоо хүртэл бичсэн нэг драфт байна. За энэ драфтыг журналын формат руу оруулах хэрэгтэй болно. Нэгсэндээ тухайн сэтгүүл рүү өгөх гээд байгаа. Тодорхой формат юу? За энэ бол нэг иймэрхүү байдлаар харагдаж байна, тийм ээ. Ихэнх хүмүүс би анх бас ингэж боддог байсан. Журнал формат руу оруулна гэдэг бол энэ хэвлэгдээд гараад ирээд байгаа энэ зүйл биш ээ. Энэ зохиогчийн хийх ёстой зүйл биш. Зохиогчийн хийх ёстой зүйл бол paper draft-ыг, энэ draft-ыг submitted article буюу ерөнхийдөө л ижил double space, single column ийм л зүйл байгаа. Энэ зүйлийг л хилээд байгаа юм. А энэ бол биш. Энийг бол тухайн журнал сэтгүүл нь өөрөө оруулдаг гэсэн. За тэгэхээр одоо миний ярих гэдэг хэсэг бол та драфтыг хэрхэн submitted manuscript болох вэ гэдэг л энэ ойлголтыг л ярих гэдэг байна л да. За тэгэхээр энэ үйл ажиллагаа бол нэг тийм толгой шаардсан ажил биш. Нилээн жоохон нарийн ажлууд орно. Толгой нэг шаардахгүйгээр бичвэрийн засварын асуудал. За мэдээ тухайн журнал ямар одоо загвараар submission хийлгэх вэ? Тэр гайд нь ямар байна вэ гэдгээс хамаарал өөр өөр байдаг боловч ихэнх сэтгүүлүүд дараах 5 зүйлийг бол шаарддаг юм байна. За энэ бол юу вэ гэхлээр нэгдүгээр та бүхэн драфтыг одоо манускрипт болгож submit хийх процессд оруулж байх явцдаа өгүүллийн урт хэрийг маш сайн анхаарах хэрэгтэй. Нөгөө журналаас хайж олж унших хэрэгтэй. Гайдлайн дээрээс харах хэрэгтэй.
Тэр нь үгийн тоогоор илэрхийлэгдэж болно, зургийн тоогоор илэрхийлэгдэж болно, хуудасны тоогоор илэрхийлэгдэж болно. За, хоёр дахь анхаарах ёстой зүйл болон за би энэ дээр арай өөр өнгө ахгүй. Хоёр дахь анхаарах ёстой зүйл бол форматын асуудал. Мэдээж фондны асуудал байна. За, урд дээрээс дороос авах зай, форматын тэр загварын асуудал байна. За, үсгийн өндөр одоо тэрний асуудал байна. За, энэ бол тийм ч хэцүү биш, тийм ээ. За, гуравдугаар зүйл бол зураг хүснэгт. Энэ дээр маш их ач холбогдол өгч болох штэ. Тэгэхээр ихэнх журналууд дээр юу шаардаад байдаг вэ гэхээр за, манай зураг яг ийм өндөртэй, ийм өргөнтэй л байх штэ гэдгийг шаардаад идэг л да. Тэгэхээр тэрийг анхаарах штэ. Хоёрдугаар нь дан ганц өргөн өндөр гэхээсээ илүү resolution гэдэг хэр чанартай байна вэ гэдгийг бас шаардаад байдаг. Тэгэхээр зургийг та тусгай одоо Photoshop ч юм уу тийм програм дээр заавал бэлдэх шаардлага зарим тохиолдолд гарна. За, мөн тухайн зургийн тайлбар нь одоо дотор нь байгаа тэр legend тийм ээ, тэр зүйл бичвэрүүд нь ямар байх ёстой тийм шаардлагыг бол хатуу тавьдаг. За, мөн зарим журнал одоо өнгөт зураг бол ийм байна. Хар цагаан зураг бол ийм байна гэх мэтэр шаардлага бас тавьсан байдаг. Энийг анхаарах ёстой. За, дөрөвдөг чухал зүйл бол ном зүйн ишлэлийн асуудал. За, их журнал бол тодорхой өөр өөр гэсэн стандартын дагуу байдаг. Зарим нь APA style, зарим Vancouver, Chicago, IEEE гэх мэтэр ийм одоо ишлэлийн ном зүйн одоо форматыг ашигладаг. За, бүр одоо энгийн бишээ, тусгай тохиолдолд ялангуяа би энийг социологийн ангаахын чиглэлийн пейпрүүдэд бол харж байсан. Ийм тухайн сэтгүүл тусгай форматтай байдаг ишлэлийн одоо бичвэрийн. Тэрийг бол бас анхаарах ёстой болох байх. За, ингээд үлдсэнд нь бусад зүйл гэж бас байна. За, энд бол зохиогчийн овог нэрийг зөрүүлэхгүй байх, тийм ээ, зохиогчийн одоо дистрааллыг харах, тийм ээ. За, мөн одоо зарим тохиолдолд зохиолж тухайн зохиогч маань, авторуд маань ямар хувь нэмэр оруулсан бэ энэ судалгаанд гэдгийг дэлгэрүүлж бичих шаардлага гарч болно. Хэдэн өнгөтэй одоо пейпер нааша апплод хийж байна вэ гэдгийг тодорхойл гэдэг ч юм уу, тийм энд харагдаж байх шиг байна. Ийм эсвэл талархлын одоо acknowledgement буюу талархал, fundin source заавал бичих ёстой гэдэг ч юм уу, ийм жижиг зүйлүүдийг бас зарим сэтгүүл бол шаарддаг байна. Тэгэхээр manuscript-д бол энэ зүйлүүдийг өхнээ. За, ингээд сэтгүүлийн формат руу шилжүүлээд дууссан. За, энэ хүртэл бол та бүхэн одоо paper-ээ бичлээ, paper-ээ журнал руу явуулсан гэсэн үг. За, үүнээс цааших хэсгийг бол за, амар жаргал багш, за, мөн одоо Бат Эрдэнэ багш нар та бүхэн ярьж тайлбарлах болно.